Монголын автомашины салбарын чиг хандлага, дэлхийн шилдэг автомашины брэндүүдийн 2018 оны шинэ загвар, автын салбарын тэргүүлэх байгууллагуудын бүтээгдэхүүн үйлчилгээг танилцуулдаг Улаанбаатар автошоу 2018 зохион байгуулагдаж байна. Bridge Group нь 1998 оноос эхлэн Suzuki-гийн албан ёсны дилер болж энэ жил 20 жилийнхээ ойтой золгож байна. Тэгвэл энэ жилийн автошоунд Bridge Group Suzuki-гийн Grand Vitara, Vitara, Suzuki Jimny гэсэн гурван төрлийн автомашинаараа оролцож байна. За, Suzuki-г сонирхож байгаа хүмүүс маань бол Монголынхоо хотынхоо амьдрал, хөдөө гадаа зугаалгаар явж байгаа байдалдаа бүх тал дээр одоо зориулаад тус автомашиныг одоо хэрэглэж болно. За, бид нар бол ганц л зүйлийг амлаж чадна. Бат бөх байдал, Япон чанар. Тус компани 2018 оны 11-р сараас эхлэн харагдах байдал, явах эд ангийн хувьд үйлдвэрлэлийн шинэчлэл хийгдсэн Suzuki Jimny автомашиныг Монголын хэрэглэгчдэд нийлүүлэхээр ажиллаж байгааг энэ үеэр дуулгалаа. Мөн үзэсгэлэн худалдаа болон наадмын урамшуулал болгож Suzuki-гийн хамт олон автомашин худалдан авсан хүн бүр дөрвөн ширхэг өвлийн дугуй, шалуувч, борооны хаалт зэрэг урамшууллуудыг дагавалдуулж байгааг дуулгаж байна. Улаанбаатар автошоу 2018 өнөөдрөөс эхлэн 3 хоног үргэлжилнэ.